Нар мандахтаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж амьдрал хайрлсан амьд урхан аав ээж хөргөн ах эгч нараас нэгэлсэн хүндэтгэл бэлгэлгээс нэгэн зориулан уламжид хайр хүндэт ихэн бахархад хангарах уу нар мандах руу залгаж бай. Хурлаавийнхаа хэлсэн сургаалаар урууг таарн зөвтөл яванда буцах шувуудын цуваг тоололгүй буйна хураалан эргэлтөө амьдрна. Тэмүүлжин яванда хүний орчлон тэнцэл яванда түүний дотороо. Элбэрэлт ээжийн загсан ёсоор эндэж алддаггүй инхэл яванда эргэх орчлонгийн жамыг сүрлгүй энэл заяагаа сүсэлэн амьдрна. Тэмүүлжил яванда хүний орчлон тэнцэл яванда түүний дотороо. Хүндлэл дээр хамгийн сайнаар хичээж явна. Хан хорвоогийн ёсыг алддаггүй хүслийнхэн оргил рүү тэмүүлж амьдрна. Тэмүүлжил яванда хүний орчлон тэнцшил яванда түүний дотороо. Тэмүүлжил яванда. Баян самбар энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан зусч байна уу? Нар мандах мөн үү? За нар мандахтаа юуны өмнө зуны тэргуун сарын шинийн дөрөвний өлзий өрөөлт өнөл өдөр өнгөт орчлонд хүмүүн биеийг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаа маа нар мандахаа мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За амьдралыг минь гийгүүлэн ирсэн хүмүүн алсын од билээ чи. Хүний дээд болж ирсэн хүмүүн хүслийн сайхныг гүйцээж яваарай. Хүн зан олонтой үедээ байж хүний хорвоог жаргаж туулаарай. Хангар сайхан бахаргал хан цэнгэр урждангийн хамгийн дүүрэн бахаргал хүүдээ хязгааргүй хайртай төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе ха. Миний сайхан хүү сансандаа ур сарвайсан гатгал сар нарны хорвоогийн сайн сайхан хором өчрийг дандаа хожин хосгүй дүүрнээр цалигж яваарай. Хангар сайхан хүүгээрээ дандаа бахархаж явдаг шүү гэж энэхэн амьдралыг амтлах боломжийг танд олгосон амьдрал хайрлсан амьд урхан аав ичигээс нь мөн хөргөн ах эгчээс нь дүүдээ төрсөн өдрийн баярын мэнд төргийн амжилт бүтээлийн оргил бүхнийг өрөө игсэн хүндэтгэл бэлгийг танд зориулжээ. За тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Тэгэхээр хайртай эрхэм амьдрал хайрлсан амьд урхан аав ээжтэй ах эгч нартаа зориулж хэлэх, түргэн ахтаа эгчтэй зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. Бүгдэнд нь баярлалаа, хайртай шүү л гэж хэлье. За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун зацлыг зориулсан байна шүү. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За тэнүүн сайхан орчлон тэнхээ мэдэн дэрвэлзэж эрен хүн шиг эрвэлзэж рэм могоо шиг гулалзаж эрен табарантай орчлонгийн эрхэм нандин хором өчрийг дандаа хожин жаргаарай. Гоцгүй бахаргал хөмөн эрхэм сайхан дэдгэр орчлонгийн дэгш тэнүүн дээд тансаг сайхан жаргал бүхнийг таван сайхан заяан дэгширч 9 цагаан гүсэн биелэхийн өрөөлөр хүүдэн өргөе дандаа тэмүүлж өөдөө химэрдаа яваарай. Өрмөн хөмөн. Хурлаавийнхаа хэлсэн сургаалаар урууг таарн зөвтөл яванда буцах шувуудын цуваг тоололгүй буйна хураалан эргэлтөө амьдрна. Тэмүүлжин яванда хүний орчлон тэнцэл яванда түүний дотороо. Элбэрэлт ээжийн загсан ёсоор эндэж алддаггүй инхэл яванда эргэх Огтон ирэх өдөр бүхэн нь азтай та байж, учир нь солгох нөхөр бүхэн нь үнэнч байг. Сансан бодсон бүхэн нь бэлэж байг. Саруул хорвоод аз хиймраар тэтгэдэж яваарай миний хүү. Сайхан хүүгийн минь ажил үйлс нүргэж өөдөө мандан бадарч амьдралын алтан шарц минь өлцийтэй байх болдгоо. Ээжи аав нь хүүгээр нь дандаа бахаргаж явдаг шүү. Миний хүүгийн хүү сансан 9 цагаан хүсэл үнэн мөнхөд бэлэж байх болдгоо. Аяныхан дөрөг сүргэн мэлай. Эрхэм сайхан бахаргал хөргөн ах их чээсэн болон эрхэм ичи аваас нь дэлгэр сайхан бүхнийг хүсэн тэгнэн тансаг сайхан бүхнийг өрөөн хүсье. Үгийн дээдэр өрөөй өргөл жаргаж яваарай. Сэтгэлийн дээдэр өрөөй сансан бүхэн нь бэлэг. Харсан тэнгэр нь вэж таасан тэнгэр нь дөшиг. Үйлсэн өдөө үргэлж хиймэртэй үеийн үед жаргаж явахын тансаг дүүрэн өрөөлийг хүүдээ өргөе. Хайртай ханыхаа хүндлэл дээр хамгийн сайнаар хичээж явна. Хан хорвоогийн ёсыг алдалгүй хүслийнхээ оргил рүү тэмүүлж амьдрнаа. Тэмүүлж явна хүний орчлон тэмцшил явна түүний дотороо. Тэмүүлж явна хүний орчлон тэмцшил явна түүний дотороо. Тэмүүлж явна, тэмүүлж явна, тэмүүлж явна. За өнөөдрийн онцгой дэлгэр сайхан өдрөөр орчлон гайхамшигтай дэлгэр сайхан жаргалаар дэгшнүүн цадгиж дурсамж дүүрэн сайхан баярлаараа баяртай. За сайн сайхан бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүсье. Баяртай сайхан баярлаараа. Танд баярлалаа. За гэлала. Гэнти сайхан бэлгийг эрхэмлэн хүүдээ зориулсан ижи авд нь бас баяр өдрийн мэндийг хүргэж урднаас удаан жаргалыг ахагч нарт нь алтан дэлхийн аз жаргал ивэл өрөөл бүхний эрхэм дээд тэн тансаг дэгш дүүрэн бүхнийг өрөөхөөсэй.